Ислам бол ер нь бол яг охинтой үгүйгээ бол их нуугаад байна vlog-ноос. Тэгээ за, ТК цаагийн хоёрыг та бүхэн харж байгаа. За. За, та хоёр одоо орцсон юм чинь наашаа орж ирээ, үг хэлнэ. Наашаа орж ирээ, үг хэлнэ. За, одоо ТК-гийн хувьд бол одоо маа лангийн өвөг эцэг байгаа ерөөсө. Та яг за, одоо энэ нэг асуултанд хариулаарай заяа. Яаж хүнийг яг ингэж амар сумалдаг болох вэ? Ландахгүй гэж байгаа хүнийг яаж гэр бүлийн хүртэл хаюулаад ингээд ланддаг болгож чадах вэ? Амархан шин юм. Цагаа аваад эсвэл нэг чи алаад байна. Эсвэл очоод нийлээд зодчих. Дид дид А шүү дээд. Одоо ээд нөгөөт дээ. Одоо маргааш төрсөд ч бодлоо гэсэн үнэн үү? Үнэн шүү дээ. Тэгээд төрсөдөр одоо яаж тэмдэглэх чинь 18 нас хүрлээ. Тэмдэглэн дээ. За, тэгээд энэ vlog-ыг үзэж байгаа хүмүүсээ ТК-д маргааш төрсөдөр Лав мэдэрээ. нэг одоо жилийн дараа. Бараг жилийн дараа л орох бах тий. За, гай гай. За, одоо маа цоогийн хувьд бол бас айл хэдий 18 хүрсэн байгаа. Бид хэдээс бол одоо бараг technically нэгээр ах гэж явж байгаа бах тий. Өвгөн тамирч. Харин тий, өвгөн тамирч. За. Наа чи 19 өрн явж байгаа. 19 өрнүүд. За. Бензинээс ах юм да. Энзинийгаас ах тий. За.